Гацуур байна шүү. Юу гээд байгаа юм бэ? Бараа хаагаад. За, бат аваарай, бат аваарай. Сайхан ногоон гацуур. Би доо Чигсэн дээр. Их усны мандал тус. Ой ах. Сарны туяа шиг л байгаа биз дээ. За, бат аваарай. Сайхан ногоон гацуур байна шүү. Их усны байгаа юм шиг л байна. Тийм байна хөөе. Чи надад үхэхгүй гэж амлаа. 5 10 20 25 37. Ямар ч байсан чинийхээ л ард орж үхдэг юм шүү хөө. Асдаг байхгүй. Асдаг байхгүй. За, мод аваарай, мод аваарай. Сайхан мод байна шүү. Сайхан ногоон гацуур байна шүү. Мод аваарай. Мод ямар үнэтэй вэ? 10 мянга, 20 мянга, 30 мянга, 40 мянга. Энэ яхаараа бусдаас тийм их үнэтэй байгаа юм? Үгүй, гацуур гэж улиас юм шиг дээ. Тий, улиасрах гацуур. Бас тийм сортны юм байна уу? А, сая шинээр орж ирсэн. Одоо байдлаа тэгээд шинэ жилээр гацуур биш. Улиас чимээ сохорч болж байна ба. 40 кил үү? Тийм, 60. Үгүй, чи дөнгөж сая 40 гэв чи. 60-аас буухгүй. Боли, боли, боли. Үгүй яхаа, танд ашигтай ш. Танд худлаа ярьсан хүн болгоныг наад мод чинь илчилж өгнө ш. Ой. Чи энэ зогсоод нэг худлаа яриад та. Би бүх насаараа ийм гацуур зардаг байсан. Энэ мөчөр гарч ирээд туслаад байгаа юм шүү дээ. Их дог. За, 60 гэлүү. Тий ахаа, 80 өгөөд аваад. 80 ахаа, буухгүй. Та авбал ав. Чи одоо нэр ямар учиртай чи нааш. За хөш. 8 наанта цаантай. Миний нүргүй хэлэхэд ахад нь яг тулсан 70 мянга байна. Байж тээ ахаа. Байж тээ ахаа, танд мөнгө байж штэ. Авах юм уу, авахгүй юм ахаа та. За, 80 80 80 80. Тийм, тэгээ 100 өгөөд аваад. За, мэ олон юм ярихгүй чамтай одоо. Хой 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 хой. Хой. Энийг одоо яаж арчилж хамгаалах юм бол? Ажиллах байгаа даа. Нэг шалганаа. Одоо миний тэр өвчнөд 13,050 төгрөг байна. Чи юу болж байна? Хүй. Нээрээ 13,050 төгрөг байна хөөе. Их таг. Одоо миний төрөвчөнд 13,051 төгрөг байна. Хүй. Ажиллаж байна. Одоо ер нь худлаа хэлээгүй юу? Энээс чинь бултах гэж нэг ажил гаргах нь байна шүү. Тэгэхгүй бол ер нь бүксгүй болж мэдэх нь байна. Одоо өнөөдөр хадам ээж яана. Үйлсгүй худлаа хэлдэг нэг хүн байна манай гэрт. Би чиний насан дээр би залуу байхдаа би тийм байхдаа л гэж худлаа яриад байна. Хадам их өнөөдөр бүксгүй болсоо тэр лав. За, явна! Ажилтг л байгаа даа. Халуун хүйтэн энэ тэр юм нөлөөлөд гэнтхэн ажиллахаа больчих юм биш үү? За, юу гэж худлаа ярих вэ? Би энэ дэлхийн бүх хүмүүст хайртай. Энэ ер нь хонх гэж авах юм байхгүй болж байгаа шиг байна ер нь. Яа, ямар муухай том худлаа хэлв. Энэ дэлхийн бүх хүмүүст хайртай байхдаа ч яах вэ? За, болж байна. Ийм байхад бас учиртай. За яав яа, хоол мол хийсэн та одоо. Амжсангүй, амжсангүй. Э та одоо бололцоо та одоо. За яг ээж чи хурж ирээд тэгээд гялалзуулчихна тэр. Юунд нь санаа зовоод та одоо хэлмээр энэ багш нар хэлмээр өдөр болгон мөнгө. Өдөр болгон мөнгө нэхэх юм та одоо. Харин чинь Үгүй, тэг юу нэхэд байгаа юм бэ? Та одоо хэлмээр юм. Юуг нь хэлүүлэх? Сая одоо ингэлээ. Одоо өндөр 3 сараас цуглан цуглахдаа 27-ийн 1000 төгрөг авцгаа гэсэн. Үгүй чи 27 чинь сар болгон авдаг юм байгаа үстэй. Үгүй чи түрүүчийн сар 27 мөнгөөс бас л аваад явсан биз дээ. Үгүй аа одоо өнөөдөр За тэр яам тамгын газраас хэлээд байгаа шүү. Би асуугаад байгаа. Сургуулиуд хүүхдээр дамжуулж эцэг эхээс мөнгө шаардах эрхгүй. Энэ бол худлаа. Үгүй тийш юм би авч байгаа юм ямар? Та өөрөө асуухгүй та одоо өөрөө. Наашаа өрөөд ир. Энэ зогс. Аа өдөр болгонд нэг ирэхээр аль мөнгө. Үгүй та өөрөө асуулаа юу чи. Би ямар тийшээ өөрөө задлаа өрөө задлаа. Ямар хаашаа. Үгүй ямар сонин юм бэ та одоо? За яалаа гинэ бас өнөөдөр ирэхдээ яа гэсэн гинэ? Хуримтлалын мянган төгрөг авцгаа гэсэн сая. Үнэн байна. Та яагаад байгаа юм бэ? Аа үнэ харин түрүүчийн сарын мөнгө өгсөн санагдаад байсан юм. Сонин юм даа цаг хугацаа. Үгүй та одоо мянган төгрөг л гээл ирэх болгонд бол эртээр бас яасан тэр? Аа сая ингэсэн. Яасан? 500 төгрөг төм болж нам гээл. Тэгсэн. Тэр болгондоо л мөнгө нэхэд байгаа чинь сүүлдээ бүр итгэхээ болих юм байна шүү дээ. Тэр чи тэр багш өөрөө авчирч өг гэсэн юм шиг. За. Сая ингэсэн хөш аава хөш. Үүнд бас ингэсэн. Батагийн нүүн манай ангийн Бата биш үү? Батагийн эмийн заривал эмнэлэгт хэвтэж байгаа гэд. За тэгээд 500 төгрөг авчирч өгсөн байхгүй. Үгүй энэ 10 жилийн хүүхдүүд гэж ямар их мөнгөөр нийлдэг юм бэ та нар ер нь аа? Үгүй яг нааш өрөөд чи. Вэ тэр чи та өөрөө ачаа асуу заяа тэр чинь. За асууна. За 1000 цаас өгөх нь тодорхой. За. За 500. Юу гэсэн гинэ? Батагийн Батагийн эмээ эмнэлэгт хэвтээд. Эмнэлэгт хэвтээд. Тэгээд 5 500 авчирч өгсөн байхгүй. Битгий худлаа ярьж байна. Яалаа гинэ. Батагийн эмээ. Настай хүмүүнийг эмнэлэг мэмлэг хэвтүүлээд аа. Мөн сайхан баригдаваа. За худлаа хийсэн юм аа би. Би сэгээ тоглох шээсэн та. Э та одоо бололтой. Тэгээд өмнө хэлнэ. Худлаа хийгээ хэлсэн тийш өчлөөд тахт яадаг вэ та одоо? Одоо худлаа хэлэх болгонд ч л өшиглөж байгаа. Та одоо бололтой та. Зээч битгий худлаа хэлж бай гэдэг үг ойлгосон уу? За явж хичээлээ. Э тэгэхээр та 300 Үгүй ээ тэр мөнгө чи өгөхгүй. Я боли би мянган төгрөгийг чинь өгнө. Боли би эмээгээ заа заа. Аа мөн эмээ чинь өгөхгүй байгаа. Гуйв заа юу. Яа. Тавхсруугаа. Машин тэргээрээ ирээд авчдаг байсан бүр байж чи. Үгүй нөгөө юу? Нөгөө зуныхан тос маслыг солиулах гээд Тэгээд өвдийн тос мас. Тэгээ тэргээ утсаар ярьж болох нь уу болохгүй нь над руу. А? Такси ч зогсохгүй байна юу гэж бодоод байгаа одоо? Намайг шууд одоо эвдэрчин гэж бодоод байгаа юм байх та. Харин ч чимэх байх шүү тэр муу таксигийн зүгээр. Юу вэ муусан юм нар чинь зүгээр. Мод аваа юу? Аа харин чи нөгөө Чи энэний оронд хүүхдэдээ нэг биеийн тамирын өмд цамц аваад өгчөж байгаа чи. Үгүй Тэр биеийн тамирын өмд цамцыг харсан уу чи? Шинэ жилээр л тэгэл бас нэг аятайхан өнгөрөөвөл гэл. Юу яасан уу? Цалин чинь буусан уу? Цалин буусан. Тэгээ цалин чинь буусан буусан хэдэн төгрөг авчираад өгдөг байсан бүр байж чи. Тэгэл хамаг мөнгө л бараг л энэ яасан ч үнэтэй юм энэ модон Лхагвасүрмэн жоохон хямартай бай мэдүү? Би чиний насан дээр Яагаад байгаа юм бэ чи чи? Би чиний насан дээр Яагаад байгаа юм бэ чи чи? Наашраа чи өөрөө наашир чи хүргэн дээр очиод тахгүй юм чи. Өөрөө наашир чи. Яачаад байгаа юм чи одоо? Чиний хэдэн төгрөг өгдөг байсан бүр байж л хавсрээ. Аа? Би үнэхээр мөнгө олдохгүй надад хэцүү байна. Яаж байна? Яаж байна чи?.